2-ыг үржих нь 3-ыг үржих нь 5-ыг үржих нь 7-ыг тооны хуваагч айлна вэ? Буюу энэ үржүүрийн хуваагч айлна вэ гэж байна. За тэгэхээр эдгээр тоонууд нь бол бүгд анхны тоонууд байна. За 2-ын тоо, анхны тоо, 3-ын тоо, анхны тоо, 5, 7 анхны тоо. За тэгэхээр хэдүүлээ энэ тоонуудыг нь анхны тоон одоо үржүүрүүд задлаад үзэх юм бол энэ ингэж задлж байна. Энэ болохоор 2-ыг үржих нь 2 үржих нь 3 гэж задарна. За энэ бол 3-ыг үржих нь 7. За энэ бол 5-ыг үржих нь 5. За энэ бол 3-ыг үржих нь 2 үржих нь 3 гэсэн байдлаар задарч байна. За тэгэхээр одоо энэ чинь хуваагдчихснаас энэ тарж байгаа юм байна уу? Шалгаад үзэх гэсэн чинь 22-ын хувьд бол 2-ын тоо байгаа чи 11 байхгүй болохоор 22 хуваагдахгүй. За 12-ын хувьд бол 2-ын тоо 1 ширхэг байна. За энэ дахиад энэ байгаа бол 2-ын тоо 1 ширхэг болохоор хуваагдахгүй. За харин 21-ийн хувьд энэ тоо байна, энэ тоо байна. За тэгэхээр энэ бол 21 хуваагдана гэсэн үг. За энэ дээр бол муу хуваагдахгүй 5-ын тоо энд бол нэг л одоо үржигдсэн байхад энд 2 удаа байх шаардлагатай. За 18 дээр муу айдл 3-ын тоо 1 байхад энд 2 3-ын тоо байна. За тэгэхээр энд бол зөв хариулт нь 21 болж байна.